За юу байна ах? Оо юм юу вэ? Яаж орой гарчиж яах юм? Сайн сайхан юу вэ? Нам тавь, нам тавь. За хаагур юу хийгээд байна? Юу хийдээ барихыг гадаад байгаа ч тийм. Оо дүүн барихыг гадаа гарч ирчээ л байна. Мэдчихлээ шүү дээ тийм юм. Өөр сайн сайхан юу вэ? Яг ба эхлээд урагшаа явсан. За хэр хугацаагаар явсан? Ани 3 4 хоног л явах байх та. Оо 3 жил сурах юм уу? Аа? За за тэгвэл ирэхээр нь л уулзъя. За тэгье. За баяртай хаа. Чич ота хашиг уцаар ирээд байгаа юм уу? Уцаар ирж штий. Яс уцаар ирж байгаагаа хэлээч хүн махан газар гээ нэрүүлчих. За юу байна ах? Юу ээ? Сайн сайхан юу байна? Нам нам нам. О та нарын надад мөнгө зээлэх үү? Би чамд явах юмныхаа мөнгө зээл. Цөөхөө 5 сая төгрөг. А? За за за. За баярлаа хаа. Чич ота хааш юм бэ? Яасан бэ? Хуучин уцаар ирээд байгаа юм хааш юм бэ? Уцаар ирж байгаа чи давхар ордлоо. Чи түрүү ярьсан биз дээ чи? Дахиад ярьж штий. Өдөрт бид уцаар ирлээ шүү гэж ялгаж чадгаа штий. Хүний газар гэл бахан юм хэрүүлээд байгаа. За юу байна ах? Уц. А уурлаад байгаа мó та. За чам юу л уурлаа. Баяа хааш. Юу нарийн танаас нэг юм асуумар санагдаа та. Юу вэ? Нөгөө манай хэлсэн давхрын өндөр туяа байна штий. Ямар? Шар өндөр. А зэгцгэрүү. Тий. За ти туя пято пото туя юу ти туя бол пото пото я харгаахгүй пот пят биш юм уу яалаа ч ти би тэр туя гэж пят гэж бодсон шүү дээ би өөрөө туяд пот өгсөн юм чи мэдлгүй яа дий би та туяд пот өгсөн юм уу тэгэлгүй яа дий оо би тэр чи оригинал пят байна гэж бодоод хошгорцсон явсан биш яалаа гэж ти хөш энэ сүүлийн үед энэ хүүхдүүд та янз ямар хангалттай болчихжээ бүр яач вэ яас ихэч өчтөр мийхгүй юу ангарч байхад өөртөө хоошоогоо хангалттай болчихсон байлээ за өчтөр мийхгүй юу бааранд ороод бүтгэлж яахгүй юу за чи нэг гайгүй өндөр бүсгүй өсө тэр лүүгээ залуучд очоод буцаад авахгүй юу за тэгэхээр яадаг хүүхэн болоо яваад очиж байна гайгүй хүүхэн за ингээ өөртөө бүжгэлсэн чи тэгэл хамар дээр цагаан болчих за хөө эмэгтэй эдээ чи цагаан болчих гэдээ арчихсан чи галуу зөгтөг шүү дээ яас гэж яас хамбар нь хиймэл. Тэг хиймэл болохоор яадаг юм? Гэхдээ одоо ийм ёон гэрэлж баарны цэгэр ийм ёон гэрэл, каваци гэрэл тэр чинь энэ талс бас чинь ингээд ас чаргадаг байгаа байхгүй юу? Асаа да. Тий, зөв өөрхөн өөрөг ийм хиймэл хамбар нууны гэрэл хамбар нь асч байгааг мэдгүй ингээд бүтгэхээр залуучууд очиж цухтагаад байгаа байхгүй юу? Оо ямар балаа юм бэ тэр чинь? Харин би мэдгүй очиад бүр балах галц. Нүүрэн дээр нь цагаан асаа яваад ивэл эвгүй юм байна гэж харин аа. Үгүй эвгүй. Шүн өрөө харуулахстай айц очихор. Шүн бол зөвхөн яг ийм каваци гэрэл энэ нэг чаргадаг. Гэтэ аха. Одооны охтод гоё болчих ина гэдэг чи бидрэлт гоё үстэй. За тийм дээ тийм. Маний шин үед бол ямар тийм байх вэ? Хөөх яг байгаагаараа агналараа л байсан шүү дээ. Аха. Аа. Би туяата үерхий гэж бодож исэн боллоо. Яаж вэ? Би туяа гэж пят гэж бодсон байхгүй юу? Хот юм биш. Хот хот хот. Хөш. Юу гарсан? Энэ юу? Ёо. Энэ юу эсвэл бэ? Жинхэнэ оригинал пят. Би шаха пот бай. Аалаа гэж дээ. Хар бас пот байгаа үсттэй. За миний төг ахын өдийн насансан хүн бас энийгэ мэдлэгтэй. Би бас нэг орчин үеийн залуу байд энийгэ мэдлгүүд байха. За хар бас пот бай. Биш ээ пят аа. Пот гэдэг бай. Пят гэдэг ачаа. Пот гэж байна. Би мэдлгүй байдаг пят гэдэг. Би мэдчихээд пот гэж байна. Пят гэж байна. Пот. Пят. Пот. Пят. Пот. Пят. Пот гэж байна. Пят. Юу пот пат гэдэг юм бэ чи? Нөгөө сая энэгээр нэг пот яваад өнгөрсөн зөрөөд пят гэдэг ах юм. Кич ядмар барьж авч чадах нэ чахига. Пот гэж байна шүү дээ ах. Яаж гэж байна? Пот гэж байна. Яа? Юуи? Колдстракийн пот юм уу? Юуи? Энэ нэрийг мэдэхгүй шүү дээ ха. Энд яриад өгч. Хэлчих гинэ дээ хэлчих. За ийм болж байгаа юм заа юу. За. Байрнаасаа бид хоёр нийлээд жинхэнэ ирчүүдийн клуб гэж клуб байгуулсан юм тий. Ерөнхийдөгч нь энэ хүн. Ерөнхий. За бүсдэг захирал нэ. Хоёр хон үнтэй клуб би орё л доо. Манай клуб гишүүнээр хэлсэн юм бол пет пот гэж юу яриад тухай хэлж өгч болно. Би очё л доо. Хэлчих байха. За хэлчих хэлчих. Хэлчих юм уу? Юуи? Ингэж байгаа юм заа нашир. Аа. Монголынхон бүх бүсгүүчүүдийн дотор нь пет пот гэж хоёр ангилж байгаа юм. Ухаа. Манай клуб бас. Ухаа. Пет пот. Ухаа. Үс хүртээ үлдэж авдаг юм. Ухаа. Хөөй хөөй. Гүчиж яг хотчоо.
ийм хөдөөний уулга алтал одоо тийм бай чи. Ухаасгэл. Оо жоо очилтой чи. Уугий. Тэнийтэй та наа чи бүр тэнийг юм байна уу? Пяд под гэж хоёр ангилж байгаа бохгүй дотор нь. Юу юм? Тэр нь юу болохыг баг яах хэлж өгнө хэл. За за ийм юм да. За. Жов товчгоо тодорхой хэлээд өгөө заа. Тэгтээ яг зүгээр өдний нас зүүн залуучуудад жоохон буруу хөлгөр дуурайлт юм ярьж гин заа юу. Ер нь бол манай урд зөвж байгаа бохгүй юу? За. Тэр нь юу юм гэхээр зүгээр нэг ийм Атлантаа эмэгтэй хүний өгзөг өргөгчтэй дотор юм уу? Уугий! За за гэчи. Тайлбарлаад гэчи. Чи ойлгож байна уу? Ухас. Ухас, ухас гэж тэнийг уулгаад хийгээд байгаа юм. Ойлгож байгаа юм уу, ойлгохгүй байгаа юм уу? Ойлгохгүй л байж штэ. Ийм учиртай байхгүй юу? За. Эмэгтэй хүний дотроо порлонтой өгзөг өргөгчтэй юм дотор өмд байдаг байхгүй юу? Ойлгож байна уу? Ухас. А одоо харж чи би чамд үйлдэлээр үзүүл юм хэдэв. За. За. Байж ила. Зүгээр байж ила. Уугий! Зүгээр байж байгаа. Явлаа. Зүгээр байж гин. Өгзөг өргөжтэй дотор өндөө омслоо. Тэлта. Омслоо. Хачино. Ийм том ялгаа байна. Тэгээ ягаад пот пот гэдэг юм? Оо, юм ойлгохгүй юм чи. Порлон төрүн зөглөө. Пот. Порлон гөрүн зөглөө. Пят. Ачиин бай тийм үү? Тэ. Ийм зузаан порлон дээр цогцолчуд бод гэдэг байгаад. Али чи гой тайлбарлаад өгөөч. Али энэ лөө цогтооч. Яаж дуурч ий? Пят гэж шүү дээ. Тэгхгүй яах юм? Одоо порлон цагаар өмслөө цогтлоо. Яач вэ? Бүр бод гэж. Тэгээ яагав? Бод пят. Ингээл ялгарч байгаа байхгүй юу? Аа! За за одоо ойлголоо хөөе. За тэрнээс гадна заа ёо. Манай жинхэнэ ирчүүдийн клубээс эмэгтэйчүүдийн дотор нь хүн загас гэж хоёр ангилж байгаа юм. Базуу! Э. За яг ба Монголд бол ер нь загас нь бол ховор. Ховор. Ер нь хүн нь бол ер нь их юм те. Хүн бол байгаа. Тин юу юм? За одоо харж ичин сая. Эхээс төрсөн уруул ухаас. Хүн. Эмэлгээс төрсөн уруул загас. Аа цаваара. Харж ийн үү? Хүн шахчихж байгаа. Аа зүв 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 зүв. За тэр байтугай манай клубээс ирчүүдийн дотор нь 3 ангилж байгаа юм. Юу юм? Баг яг бодолгоос өгтөө. За одоо. Бодолгоос өгтөө. Пявных л да. Ирчүүдийн дотор 3 ангилнаа. Сүл. Пал. Чол. За Монгол ирчүүдийн бараг 90% нь сүлдээ орж байгаа юм. За энэ чинь насныхаа, насных. Хайш. Ойлгож байна уу? Гэх мэтчлэн манай клубээс маш олон дотор задарна. Ямар сонь сонь томьёо гаргаад байна бэ? Хөш. Ишара иш сай пет пет пот явла. Пшэч пот пет пут орлоо шти. Юу пут гэж байхгүй ч үгүй. Ой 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 ой. Темка би чам тем хийчихэд ач яас юм ойлгохгүй. Яас би. Наад дотор чи нэг юм явахыг харахгүй байна уу? Юу явсан? Нэг ян яваад байна. Ян байсан юм уу? Байлгүй яд юм бэ? Оо би ястал. Бас юу ян бэ? На ян гэж бас байна. Юу? Тохоро зох. Яй ян. Чи цаашаар та. Чи цааш чи барыг янда орчиж байгаа шүү дээ. Тэрийгтэй би бол зинг пүүд واخхой пүүд гэдэг юу вэ? За ер нь бол ош би чам зүгээр тавч өгөө тодорхой хөшиг заагаад өгчий. За ям бол ердөөсөө л ийм. Нуруу явлаа нуруу явлаа нуруу явлаа нуруу явлаа гой. Олдны юм бахгүй. Ойлгов. Зүгээр л яс яс ойлгосоо яс. За энэ янгуудад манай пот хэрэгтэй байгаа юм ойлгож байна уу? За ийм учиртай тэр байтугай цөөрэтэй пят гэж бас байна. Басу! Яванда цөөрэ орцсон тэр пятууд байна. Юу юм? Зогтоо пят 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 пят. За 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 чи яах гэж тэгж өгдөө. Яах хөөх юм миний үеийнх л тийм байгаа гэж. Зарим зүгээр бүр эхотой байна. Пят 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 пят. За тэр яа яа. Ашиг чи гадаа ирчлээ. Гараад ир. За. Хот. Пята. Хот байна. Наачи ямар ч илүү байхгүй. Барвас пот байгаа үсттэй. Наг цэврээ. Харалтаа пот байхгүй юу? Цэврээ. Хот байх чи. Яа чи ночи? Оо, уушрэ. Яа чи хаа? Гэ би таныг пот уу, пята уу гэж шалгаж үтсэн байхгүй юу? Хөө ердөө юу гэнэ? Пята уу, пот уу гэсэн үү? Гөө гөө би хоёр маргалдаа. Багш шиг хүнд оромжлоо заа юу? Йоо, юу би яа, би яс яагаад? Хин ам пот гэсэн. Гөө би хоёр маргалдаа төвч. Хин хин пот гэсэн. Гөө гөө би хоёр. За би пот биш шүү заа юу?
жинхэнэ пяд заяо. Хөөе. Муусай. Ичин. Чи яаж амны өгцөгрөг үү? Би зүгээр шалгаж үтсэн байхгүй л аа. Чи харж ий за. Чи хэний ихтэр өгцөд үрснэ мэднэ гайгүй за. За уучилчаа. Уучилчаа. За зүгээр ба. Уучлаад авах байхгүй цаана байцаа. Аа уучилчаа шүү дээ. Манай энэ мэдэхгүй байхгүй та. Жижиг гараад ир. Яаж амны. Миний хар ирч үү. За яв ийдэ хоёла. Энэ гурван юм сая миний өгцөг төрлөө. Энэ гурав уу? Тэ чиний ихтэр өгцөгд. Миний хани. Тэ. Миний нэг шорч. Харна тагурыг. Би ирчүүдтэй очроод за юу явлаа. Хош. Босоо. Сугат. Суу. Сугат. Суултаа сууд. Суудсан байх шээ. Хэвчээ. Би санал дээрээ. Чи ямар давхт юм бош. Миний хани ихнэр яагаад урамч юм? Яац хий. Вэ энэ үрс юм а би хоёр буруугүй наад. Хоёр бол буруугүй наад. Вэ иглэв ахгүй хаа би танаа ихнэр би яаж битгий. Би фото пятуу гэж шалгаж үтсэн байхгүй да. Тэгээ үнгээр пят юм бэ. Айфон яриад байгаа юм уу? Шээ. Ингэсэн юм анхаа би яг учир нь хэлий. Ясэм дээр анх бит хоёр пят под гэж мэддгүй байсан. Баачгүй ах зааж өгсөн байхгүй. За чи болиорой чи. Йоо одоо настай юм биш болтооч ууш. Оо би яасан. Йоо би яач ууш тээ. За дууш дурамтад болтооч чи үлгэр чи үзүүлэх ёстой үстэ. Хар тийм л өдөрөөс. Яасан юу болсон ихнээс яриад яасан. Гэхдээ уг нь ийм болсон юм аа. Би энэ хоёрт бас юм нэг хэлэх дэмий гэж уг нь бол ийм байхгүй. Яг үнэндээ болоод. Эмэгтэй хүний бүгсэн биеийн төрх. Эрүүгүй хуулийн 126 ойлгомжтой юу? Их том зүйл юм гэдэг ойлгомжтой юу? Маргааш 10 цаг гэхэд манай өрөөнд бэлэн байгаараа заа ёо. Баталгаа. Баталгаа. Сайн сайн уу за ажил бүтсэн бүтсэн таниачаар бүх юм бүтсэн шүү. Чамаг гэж бодоод бүтээсэн шүү тэ. Тийм үү за баярлаа. Түгэл. Тэгж яхад нэг сайн гэр бүлэр хаалт авах уу? Тэгээ. Ямар хаалт ирэх юм бол тоо? За би яри заяа. Гахаа махтай шүү. За. Ош ош. Чи ч удаа ширдэх юм ааши. Шалгаж үзмээр саралдаад тийм. Бай байцаг цаа. Яг масууч хоо. За. Фото. Ари танихаар юу юм шиг байна? Фото юм шиг байна да. Ишээ. Жинхэнэ. Яа тоо ахгүй юу?